Тэгэж чадчихна. Чи хэдэн цагт ирж байгаа юм бэ? Ажил чинь 8 цаг тарсан. Одоо хэдэн цаг болж байна? Бүхэл бүтэн 8 цаг 5 минут. 5 минут шүү дээ. Юу ч үг чи хайж ирсэн юм да хайж ирсэн. Би найз нартайгаа бильярд тоглосон. Гэхдээ яагаад утас чинь холбогдохгүй байсан бэ? Тэр бильярд газар утасны сүлжээ ундаг газар байхгүй. Би дандаа л утасны сүлжээ унтсан байсан гэдэг дандаа л ингэж хэлж байгаа юм чи ямар учиртай. Энэ учрыг би чамд одоо тайлбарлаж өгье. Яагаад гэвэл бид олон жилийн өмнө найзууд маань их нэртэй болонгууд хэдүүлээ дандаа сүлжээ ундаг газар уулзсаа гэж. Оо биш ээ биш биш. Өө тэр ингэж ярьдаг байхгүй. Ингэж чи ингэж хүний зүү өртөө. За ингээд бүх юм дуусаа. Айгу. Бараа ингээд бүх юм дуусаа. За чи ингэж хүний томуу гэдэг. Надад баярлалаа. Буцаа яваач. Одоо бүх юм дуусаа ингээ. Ингэж бодоо ерөөсөө. Тэгээ энэ дандаа шиний хувцснууд байна. Миний хувцсыг шидсэн бол аваад яваад явна шүү дээ. Йоо, бараа чи ямар муухай юм бэ? За ингэж бодоо гараа явчихсан. Дараа хувцас чи өгч. За одоо явчих. Юу уучлаа чи яагаад уучлахгүй? Үгүй яа гэж би чамайг яа гэж ойлгож байна уу? Үгүй ойлгож байна уу? Яа уучлаарай би чамайг хоёулаа хэрэггүй шүү дээ. Юу яриад байгаа бэ? Йой, тийм байлгүй дээ. Тоглосон юм уу? Ой, тоглохгүй яа. Йой, би бүр тайлж гайхтай шүү дээ. Дунд нь 3 удаа шокон дээр 2 удаа гацлаа шүү дээ сая. Йой, амар. Шууд 5 минут хайцсан байж. Тийм амар. Юу ч хайргаа тэгж хардж идэв. Хоёр өчтөрийн бүжиг дээр чи намайг 0 ороод ирэх хооронд тэний өөдөөс хараад бүжиглээд байсан. Би хиний өөдөөс харж байна. Амраа төвчээ манай найз амраа. 0 орох хооронд чинь өөр хүн л бүжиглээд байсан. Аа, үгүй ингээл хүмүүс ингээл тойр бодоод бүжиглэж хаад би ямар газараа бүр хараа ахмар хараад бүжиглэх юм аа. Бараг л буруу хараад бүжиглсэн бол сэтгэл зэвгүй байхгүй юу? Ер нь бол нэг бол чи намайг дагаад нойлын хажууд бас бүжиглүүл болно шүү дээ. Тэнд адилхан хөгжил сонсогддог байхгүй юу? Үгүй наа чи намайг айгүй тийм сонир байдалд оруулж байгаа байхгүй юу? Би чамд итгэжсэн. Үгүй чи намайг сонс, тэгэхээр намайг сонс. Чи би чамд итгэжсэн. Чи миний итгэлийг аваад би тоглож байна. Яа, би бас тоглож байна. Йоо ёо ёо. Йоо, яг жинхэнэ юм шиг болсон шүү. Хариу авдаг юм шиг. Тоглож байгаа. Хоёлаа харцсан ч гэсэн хамтдаа л ойлгоо. Би чамд хайж үнэ болсон шүү дээ. Би жоохон айд байна. Ээж чинь зөвшөөрөхгүй бол яана? Зөвшөөрнө би айд болох зөвшөөрөх бүх аргыг боловсруулсан байгаа заяа. Чи надад итэг заяа. Би бүгднийг зохион байгуулж байна. Би чинь мундаг юм чинь. Хоёлаа орой уулзъя заяа. Орой уулзъя заяа. Хайртай шүү. Би нөгөө ресторан дээр туяа. Нөгөө хийсэн ресторан шүү. Бүх юм чи. Байна уу? Аа, оюуна. Би одоо ингээд зүгээр найзгаа дагуулаад түрээд ирээ гэсэн. Энэ хаврыг ирж байгаа. Энэ саяны надтай зүрдэг туяа биш үү? Биш ээ, биш. Манай ажил шинээр орсон хүүхэд анкетыг бүртгэж авах байсан. Тэгээ сая явж байгаа. Ямар адилхан. Арай туяатай уулзаад байдаг бас болсон юм биш үү? Уулзаагүй, таны хэлсээс хойш уулзаа байсан шүү дээ. Та яахтараа дандаа туяаг хараачгүй ижиж ингэж юу хараачгүй ижиж гэж. Юу сая тантай зөрөөгүй шүү дээ. Өөр хүүхэн байхгүй юу та? Юу өөр хүүхэн гэж. Та тэгээд бид чамайг би 3 дугаар ангид байхад эцгийн хурал ирсэн суугаад очиход туяа хартаа эзээ хийгээд над руу амар харамж хэлээ. За та тэгээд миний баруун хүнийг харваад шилэн дээр тог энийг оруулчих гэж байж билээ. Олон жилийн өмнө юу олон жилийн тийм сахилахгүй байхдаа яадаг юм? Одоо өөрчлөлт. Одоо туяаг бодохоор бүр нэг дургу хүрээ явчихъя. За ээж хоёроо. Одоо нэг багт яасан. Багш чи машин бүрийг чиний камергүй игээд сургууль даяараа чамайг хулгайд цэцсэн. Тэр би яг вэ аваад миний камераар хийчих. Юу аваад гэж. Туяа тийм сахилахгүй байх. Туяаг бодохоор нэг дургу хүрээ явчихъя. Ээж хоёроо та би. Одоо нэг багт яасан. За тийм ээ тэгээс. Хогны баяраар туяа хүргэж явчихъя. Нүд амаа хүртэн цагуудаад ирсэн. Би танд хэлдэг шүү дээ. Би ганаатаа цуг явж байгаад тэгээд туяа хүргэж өгөөгүй ийм болох уу? Туяа бодохоор нэг дургу хүрэж явчихъя. Ээж та биднийг ингэж үзсэн. Одоо би 35 үсгээс нэг дөрөв үсэг хасчихъя гэж бодож байна. Ямар дөрөв үсэг вэ? Ээ үү яа. Ээж та бодож. Энэ үстэй бодоод ирсэн бодоод байх байлгүй. Би чамд хэлдэг. Миний хүү сайхан бүсгүйчүүд зөндөө олон. Монголын бүсгүйчүүд модонд авирсан биш. Үнэхээр модонд авирсыг бод би гараад ороод буулгаад ирээ. Ээж хаанаас та. Би нэр танд өнөөдөр хэлж байгаа марчиж би таныг нэг хүнтэй танилцуулах гэж байгаа байхгүй юу та. Нэг эмэгтэй байгаа би баг тэрнтэй суух гэж байгаа гэж. Миний хүүд ийм хөөрхөн хүүхнүүд олж л байгаа биз. За хараад тань таалагдах. Би нэг бол тэр хүүхэнтэй сун, нэг бол би туяатай. Туяа гэж би чи дуурай. Ээж та бол та бити ингэж. Яг бодохоор нэг дургу хөрөл болчих. Ээж тэгээд юу ягаараа одоо ресторан дээр очих ёстой шүү. Ресторан танилцсан гэсэн. Та хувцсаараа солиод Яавал мөнгө үрээд ресторан танилцаад яа тийм. Гэртээ авцраал уулзсан биз? Яг танд анх удаага уулзж байгаа юм байна. Хүндэтгэлтэй хандж За за за. Ээж ямаа хувцсаараа солиод яа тийм. Хүн байгаагаараа байх шиг сайхан юм. Аа за. Аа. Ой яг бодохоор нэг дургу хөрөл. Аа ээж та боллоо. Оо аха. Би нөгөө найзаа аваад ирлээ. Аа сайн байна. Шүү дээ. Намайг цэцгээ гэдэг. Аа, за, за. Аюурагийн найз. Марко. Аха. Ерөнхийдөө арааны юмнуудыг бүгдийг сайхан тайлбарлаж өгсөн байгаа заяа. Та харин нэмээд хэлэх юм байв. Тэгэхээр юу ахгүй дээ. Ерөнхийдөө уучлаарай жоохон эвгүй санагдаж магадгүй. Зүгээр санаа зовлохгүй. Ээжид өөрийгөө жигшүүлж байв гэсэн байхгүй юу? Бидний арга техник тэр байхгүй юу? Ердөөс өөрийгөө үзэн ядуулаад тэгээд бүр сүүлд одоо юу хийх вэ? Нэг үгээр бол наад хүүхнээсээ болоод туяатай суу гэд тэр л амын авчих юм бол болчих гээд байгаа байхгүй юу? Зүгээр зүгээр хамгийн гол нь би өөрийгөө танай ээж жигшүүлэх ёстой. Би энийг аюул сайн ойлгосон заяа. Санаа зовлохгүй би үзүүлдэг гэдэг. Аа за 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 би өөр чи итгэж юм та. Тэгээд ээж маань арь бууж тамхи татдаг хүнд үнэн болоосоо дургүй байхгүй юу? Яг арь Үу ёстой архиуч тамхитаж чадахгүй шүү дээ. аргагүй аргагүй. Ер нь яагаад гэж арь болох вэ? Тэгэхээр би ийм арга бодсон л доо. Юу вэ гэхээр архины шидэн ус хийгээд тэрийг арх юм шиг ууж чадахгүй. Үу тэр чадна шүү дээ. Оо, Тэр за, сан юу бас. За за тэгээд тамхи болохоор нэг тамхинаас гаргадаг юм утаагаар. Оо бүр дог. Чи тэр чи. За тэгээд тэрийг ингээд ярилцаа та баярлалаа. Үу сайн. Тэгээд Нөгөө нөхөр нь бол Оо тиймэр миний хууч нөхөр олж орж ирэх ёстой нэг залуу байгаа гэсэн. Энэ ороод ирлээ. Аа чи юу яриад байгаа юм бэ чи? Чи юу хүн зодох юм яриад байгаа? Би орой манайх дүүр дээр оркестртэй штэ. Би насандаа хүн зодж үзээгүй заяо. Насаараа зодуулж явснаас биш та. Чи хүн зодохгүй намайг зодох. Чи хүн юм аа би чадахгүй шүү, чадахгүй. Юу яриад байгаа чи? Бидний бодор удаа хийж чадахгүй заяо. Ойлгосноо? Чи нэг тусалж Чадахгүй. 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 Үгүй наа залуу чи үннийг хэлж штэ хөөрхөө. Хөгжим чи юм байна. Насаараа хүн зодуулж явсан гэж. Би хөөрхөө ийм ачаагүй чи яа. Чи юу гэдэг вэ? Хөгжим чи хүн зодуулах хэрэгтэй юм уу чи? Чи юу зэрэг хүний домжтой байгаа? Тэр тусмаа би орой чамаа зодон заяа тоглолтод аснаа. Нааш сурвал хий. Чи намайг харин дэдүү домжтой заяо. Нааш Хаан бай. сурвал. Шавтаа. Нэг шарын хөдөлгчүүд иргэдээ дагав. Би та нарыг танилцуулъя. тэр явцсан. Даргоо. Яагаад тэр сахиахгүй байх юм яа? Сайн байна уу та? Сайн хүүхэн. Сайн байна уу? Би сүйдээ ээж холбооноос явж байна. Оо. За. За, таны бие хийхээ сайн уу? Би сайн сайн сайн. За, за. Сайн хүүхдүүд маань намайг зөвлөл гэлтүүлээ. Би 75 тай хөгший. За. Тэгтэл 70 настай байна гэж эмчлэр хэлж байна. Сайн байна штэ. Сайн байна. Бид нар штэ Монгол орн даяар Улаанбаатар хотын эрт сурсны таныг олдоо. Намайг хайгаадаа. Хий. Яах гэж? Та чинь үр хүүхдээ халамжлаг бөгөөжүүлсэн улстай үнэтэй хувь нэмэр оруулсан хүн биш штэ. Буйнаа нэр гэж би чи насаараа л ойдолчин хийсэн. Хүүхдүүдээ өсгсөн, өсгсөн. Тэгсэн чинь энэ болсон сайхан ээжүүд дундаас зөвхөн таныг сонгож бид нар өргөмжлөд гаргахаар бодлоо. Танд баяр хүргэе. Хүүе, яадаг вүлээ? Харин тийм ээ. За. Өргөмжлөл маань одоо олон янзтай За. тасч. Оюун үсэж, За. өгч төгөлдрэж, хүчин шохор ээж, төгөлдөр гоо ээж, ашиг буян гэж та яагаад байна? Чи миний хүү айж ярих уу гэмрам цохоод. Аа за уучлаарай. Ариун журам чи эгэл даруй чи энхри туйхан чи аль нь авах вэ? Яста болдог бол бүгдийг л авчмаар юм оюун төгсөй чи үлэмж төгөлдрөх чи чанхор ажиллаж хүүхээ. Аа. Энэ оюун төгсөй чи гэдгийг авах ямар вэ? Бодно штэ. Боддгоо яа тий. Хүүе. Оюун төгсөй чигээр өргөмжиж. Аль сон гэж хөө. Бид нар штэ. Юу яа өргөмжлөө нөгөөдрөг гаргах. Тэрнээс өмнө ах トゥ хамаатан садандаа дуусах хэрэгтэй. Юм ба наадам хийх. Хэлгүй яа тий ийм гоё өргөмжлөл байгаа. Хүү нэрээ тэгдэггүй яа. Өө нэрээ мартчих. Хамгийн гол нь танай хүүхдүүд манай үйл ажиллагааг дэмжиж ээжигээ ийм өргөмжлөлт авч байгаа баярлах хэрэгтэй байна. Баярлалаа. Яа тий чи ингээд улсын хорноо яар хайгаад ингэж өргөмжлөх гэж байгаа. Үгүй тэр болж исэн асуудал аа та тэр тохирлаа. За. Тэгэхээр штэ. Хүүхдийн өнөөдрийн дотор намайг яриулсаа юу би За. нэр бац. За баярлалаа. Үгүй чигээр жимэж За яг би чийцэг. ямар явж байна. Нөгөөдөр уулзгаа штэ. Хээ шин өнөөдөр чи яасан буйнаа нэлсэн өдөр үү? Шин бид тэгээ танилцсан. Өөр өргөмжлөл аваад Ээж явах уу? Хоёулаа ресторанд сайн хүүхэн тэд харна. чи энэ юу хунгараа явчих вэ? Энэ сүүн далай холбооны тэргүүн хүүхэн гин. За. Ээж нь ус даяар хайгаад Яагаад? Бүтэн хоогоор хайгаад алт дэрэгчээр хайгаад гимэл агуул айсны эцэсний чигийг олоод Яагаад тэгж байгаа юм бэ? ээж нь оюун төгсгий чигээр өргөмжилжээ. Ямар юм аа? Энэ ар сүүн далай холбооны тэргүүн ээж. Оо. Тэгээд ичигээд өргөмжлөд байна шүү дээ. Оо баяр хүргэе ээж. За би нөгөө бантгаар руу ярий нөгөө хөдөөний хэдийг дуудъя. За тэг тэг ээж ресторан руу явна шүү. Явнаа явна. За за за. Йоо ээж маань ямар гоё юм бэ? Би тэгээд сая гарч явахад нэг мэндтэй уустай зөрчихгүй яав та. Өө яаж таних вэ? Оо байна уу чи? Аа би сая өөртөө чинь орцсон зүрдэг залуу байна. Та манахаас гараад явж ирсэн юм байна л та. Аа. Харин би танд баярлалаа гэж хэлэхэд би тэр чинь сонсоод бөөн баяр болоод ээжигээ ойр баярлуулж чадаагүй юм байна. Бид нар бас харин тийм ээ баярлалаа гэж. Би танаас нэг юм болгосон юм аа. Өнөөдөр бид нар нэг чухал уулзалтаа авахгүй юу? Тэгээд би тантай маргааш юм уу, нэг бол нөгөөдөр ч юм уулзаж. Аа за за за. 2 хоногийн дараа бол амжилтгүй яах вэ? Тэгээ тэгээ ихчээ. За за за. Баярлалаа. Аа. Юу ямар юм тооцоо вэ? А энэ ай мөнгө авт юм уу? А за хэдэн төгрөг авах вэ? 500? Оо за за тэгвэл ихчээ. Би гэр бүлийнхэнтэйгээ бас ярилцж байгаа дүүмүүтэйгээ ярьж байгаа. Тэгээд би танд хариу хэлье дөө. Гөө ихчээ горонсон юм байхгүй дүү. Аа тэгээ тийм татганаагүй ихчээ тий. Долоо цагсан юм байхгүй ихчээ. За одоо за. Энэ хараа сүүн талаа холбоо гэдэг ичи. Ичи гэдэг холбооноос ээжийг өргөмжилсөн байна. Өргөмжилсөн. Оюун төгс ичи гэдгээр өргөмжилсөн байна. Ямар гоё. Харин ээж мөн би сонсцсон байхгүй. Тэгээд энэ Мархо. Ичи сая банкатай ярьлаа. За би бас Тэгсэн банкаа би хэлэхгүй ичи ихчээ оюун төгс ичигээр өргөмжтэй гэсэн. Банкаа намайг загинчүү. юу гэж? Үгүй та ч надад баг байхдаа муу сурдаг байсан ихтэй гэ. Тэр ямар хамаатай юм бэ ээж? Тэгээд ичи ингэж бодлоо. Би хүүхдүүдээ сүүгээр дутаагаагүй үсгсэн. Сүүн далай ичи өргөмжлийг авал болох. За байдгийн байд би яриад За би банкаа хэлээд. За тэгээд Бүр баярлсан биш тэр нь болох юм болов? Би асуугаад үзэх болохгүй л үү энэ чи. Юу яаж байгаа юм чи. Байна уу чи? Оо би түрүүний горгор залуу байна оо. За уучлаарай чи. Аа би нэг юм асуухад чи энэ оюун төгс ичиг энэ манай ээж болоод тэгээд сүүн далай гэдэг ийм өргөмжил байна тийм бол тэрийг авч өгч болох уу гэж солиод тий. Оо за ихчээ за баярлалаа. Болно. Оо бөөн баяр бид нар харин тий. За баярлалаа чи. 2 хоногийн тий 2 хоногийн дараа гэсэн тий. Аа энэ ямар үнэтэй байх вэ? Тусдаа. За тусдаа ямар үнэтэй байх вэ? 1 сая. Хүү. Түрүүнийх чинь та 500 мянга гэж хэлээ. Одоо энэ за за за. Тэгвэл би эргээд нэг дүү нартайгаа яриад нэг хүмүүстэй ярилцахгүй болохгүй тий. Голоо зогсон юм байхгүй татганаагүй тий. Голоо зогоогүй. За за. Яана. Сая төгрөг. Ой ёо ээжээ. Ээж нь ээжтэй. Сүүн далай ээж явах сая төгрөг юм. Аа танд мөнгө нь хамаагүй. Юу мөнгө нь хамаагүй гэж. Би танд авч өгье. Яах юм миний хүр юу хөө? Би одоо та нарыг өсгөх гэдэг. Би англи шарууга хүүхдэгтээ би та нараас мөнгө аваагүй. Ээж. Одоо тэгэхээр би сүүн далай ээж болоход сая төгрөг төлөх үү? Юу хөө? Юу хөө? Тэрний ордгоо лааз тэгшилж байгаа дээр сүүн далай гэж би чи өөрөө зүг явсан дээ. Та одоо юу яриад энэ чи тусдаа хүн өгнө гэж байгаа юмыг та Ээжтэй, хэрэгтэй байхгүй. ээжтэй. Тэрний оронд оюунагийн төлбөрийг хийхгүй. Та одоо ямар яах нь вэ? Энэ хараад саяны хүнээс мессеж ирж байна. Мөнгө өгье гинөө юу гинөө? Энэ ээжтэй чинь яриа тохирсон юмыг та нар голоор нь ороод ямар хөгийн гөлөгнүүд вэ? Цэг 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 гөлөгнүүд гөлөг гөлөг. Өө ямар амар юм бэ энэ чинь. Ямар амар юм бэ? Али? Энэ би Энэ одоо яасан айхтар охин бэ? Энэ Энэ хамгийн сүүлд залсан дугаар юм уу? Мөн, мөн, мөн. Миний- Айхуул охин шиг байсан али байдгийг яри. ээж за тайван яриа. Байна уу? За ээж. Аа би гөлөгнүүдийн ээж вэ? Үгүй чи яа? Үгүй чи хой. Ээж. Би түрүүн чамд хэлсэн. Би нэг даруухан ээж байгаагүй. Аа ээж за. За чи хаа байна? Би яваад очив. Би чамайг гачин болгоно нэрээ. Яв яв яв. Ээжээ за тайван. Яана ямар балаа юм. Байна уу? Өө за одно юу? Яасан миний найз нөгөө рестораныхаа юмнуудыг бэлдсэн үү? За ээж ах хоёр сая гарсан шүү заа юу. Бүх юмаа бэлдээрэй. Одоо ингээд бүх юм игэлээ шүү. Юу ээж саяны эмэгтэй босч ирдэг байгаа та. Аа яг угамсрыг алгадал өгөхгүй юу би. Хай, сайн байцгаана уу? Гүү ээ энэ охин уу? Ээж за сайн харалтай чинь зөв Юу залуу яа юм шиг. Хүнийг ийгүү байдалд оруулах. Охины залуучууд яг л эмэгтэй хүн шиг болж тэр алхаа гიშгээ явдлыг хардаа. Ээж чимээ. Одоо солонгос киног үзээ. Яхад бүр. За За та энэ дээрээс захиалга. За миний хүүд би яах вэ? За. За за юу яаж Би вэ? халуун цай л уу? Үгүй улаан вино. Улаан байна. Яах юм бэ? Вино вино. Ээж нэг ресторанд орж ирсэн байх та. Миний авч байгаа юмыг уу заа юу? Энэ юу вэ? Төрсөн өдөр юм юу юм? Биш ээ, өнгийн Хүй нэг охин ирлээ. Оо биш биш. Энэ өөр хүн бэ. Тань таалагдах байхаа ээж. За, яа. Би нэг бол энэ хүнтэй сун, нэг бол туяатай. За туяа дурдаад хэрэггүй. За за за. За. За за баярлалаа. Ээ нэг Бараа. Оо ээж. Бараад ирсэн. Мөн үү? Мөн мөн үе яа тийлээ. Оо бүр ийм болоо. За за. За. Ээ тэнгэр шиг гэдэстэй замаа яваад нэг машин явуулаад бит хоёр гинт нь очиод луудах байсан шүү дээ. Али чи дээр. Ээж нөө. Тийм манай ээж. Бомбайч. Янзи бураа юу юу чи. За за. Ингээд хоёул хатан бир хоёр болоод алцаад ээжтэй. За сайн танилцсны хуунаа. Аа нэрээ тийм Өнөөдөр уу. төлж өгнө шүү. Үгүй ээ яах нь миний хүү. За уу. Үгүй юу гэсэн үг вэ? Миний хүү. Ээж үгүй онгоцтой дагаарай. Ба ээж энийг уу. За хамгийн богино болгоо ярьчих уу юу? Я уумар бол хэлдэг үгүй юу? Оо аль үнээс тамхилаач. Оо нэрээ. Үгүй тамхиар яах юм бэ? Энэ их утаатай байхад дээр. За энэ намайг танилцсангүй бол амьдрал хөдлөгөөс оролцоод дургу үргэж эхлэх юм. За тэгээ дургу үргээд уур үргэх юм бол эндээс хоёулаа өстөлцэл гарна шүү дээ. За надад нэг хүсдэг байх ус байхгүй. Үгүй чи асааж өгтөө яадгийг. Яа яа та айжхан байж. Та одоо энэ хүүхдээ яаж сургасан юм бэ? Тамхи татчих чадахгүй. Архиуч чадахгүй. Хүүхэн найрч чадахгүй. Жаал хөгийн их хүн болгоцсон байх юм. Би харин овоо сургаж байгаа шүү. Оо яах юм бэ? Галзуу ноход гарих нэмэр чи битгий тамхиар яах вэ? За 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 ээж шашаад хийдгүү наадхаа ямар од юм ярьдгийг. Үгүй чи тэр ингээд компьютер дайлах юм уу? Одоо яах Туу юм уу л да цагаан юм уумар ш. Оо нэрээ тийш. Үгүй яах юм бэ миний хүү? За, за. Үгүй чи яах нь вэ? Ээж энийг хатуу юм ууж байгаад гоё танилцъя л та. Үгүй чи юу гэсэн үг вэ? Энэ чи чирэмсэн амьтыг. За миний хүү, нэг нүгүү яри. Ямар олон юм шашил хийдгийм бэ за. Наадхаа уу. За хичээ. За хичээ би одоо бүр Юм зоо. би одоо Хараа хараа энэ болор Оо басан басан. Үгүй ийшээгүй энэ чинь тийм үхрийн нэг чиг юмар байхгүй. Аа за. Хүүе яадаг вүлээ яамаа чилээ нууцлаатай. Яг гоё уулаа ээж. Үгүй яа чугаа бэ? Оо энэ уусан боллоо. За зүгээр зүгээр зүлгээ сунаа. Ааха. Ай хад дисул юм байна. Хулгай хийгээд за юу. Аа за тэг тэг. Хараа надад гоё юм. Хулгай халаад ирэх үү юу гэсэн бэ? Хулгай хийгээд ирья гэж байна ээж. Үгүй чи ямар ятгаа танилцаадгүй. Та өөрөө туяатай биш бол хинтээ чамаагүй суу. Та бараг туяан дээр байж тээ. Хангалтгүй байна. Хангалтгүй байна. Дөрөвч хусчлаа. Оо за. Цааш тах. За юу яа. Ээ би зэг заа ядуунаш авидэр авидэр. Ээжийнхээ мөм рүү ич. Энэ хоёр мөм их юм нүүнаа. За ингээ хам хэрэгээр явлаа. Яа. Гурлаа эндээс түн баяжаад гарна Зэ зэ. бурхан минь ээ, яадаг вүлээ яадаг вүлээ яадаг вүлээ. Одоо яг Үгүй чи зүгээр зүгээр яв. Цаагуур чи авчмаар юм зөндөө байна заа юу. Ажил ажил. Миний хүү бидний хулгай хийлээ. Яа ээж би жоох юм хуснаа. Шор дарын шүү дээ ээж нь эргэж очноо яана. Миний хөө чи яаж Ээж авгаа бас хүүгээ аврахсан надад намайг явуулчих гэдэг юм уу юу? Тэгж бэлтгэхгүй шүү. Аа. Нако заагч яг заагч гэдэг. Яна зөөвчөө! Үгүй зөөвчөө! Яраа юу болоо? Чирэн дээрээс дөрөв залуу гуцсан байж Дөрөвчээ. Оо яндра. Татварээс хамгаар бат юу ч явах болохгүй татвар мата байж уучих болсон ямар хэцүү. Хүүш юм бэ? Настай навтай хүн байна да. Энэ үгэрний дил суфт өрөөж өрөөж барьсан уу харагдаагүй юу? Яасан гэдэг юм бэ? Та зүгээр хилчилтэй юм би ойлгохгүй шүү дээ. Та надад үсчих л та. чи одоо яах гэдэг вэ? Над хөгшин чи авсан юм шиг харагдаад байна уу? Үгүй. Чи юу ч над чавцаа зоогоод байгаа юм. Уучлаарай чи. Хүй. Үсэндээ бүлтгэнээд байгаа юм. Бүлтгэж аваад баригдвал яах юм? Удлаа маяг гэж аваад баригдвал ална шүү. Ойлголоо чаа. Ойлголоо чаа. За ууя ой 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 ой. Одоо ерөөсөө л уугаад бай. Хараа ээж гусаа танд байхгүй хүмсгний харамдаа ястай гоё. Энэ энэ Яа чаавас авсан юм нь хараач тий. Чи ийм байх бол энэ хоёрыг яаж вэ? Яа хийдэ миний хүү яа Хайр бити хулгай ээж яа юу юу. Аргонаа. ээж наач танд болохгүй. Одоо бүр арх чамтгаа байжгүй. Харахгүй. За Чи ямар юм гэ чи Шоронгийн хоригдлоо танилцаад хав. Шоронгийн хоригдол биш ээ. Та өөрөө туяатай биш бол хинтээ чамаагүй сууглаар би энэ хүнтэй суух. Яг туяа дээр байж тээ. Аа. Өөрөө л хулгай хийлээ шүү дээ. Чат гэж. Наа цааш нэг. Үе яндра энэ энэ өрийг тийсүүд барьсан гот яваг үз. Юу ч харагдаагүй. Юу яа? Худаа гараад ирээ яна Кассандра. Чи одоо юу гэдэг абын шүү чамайг. Аа би чи. Оо за уучлаарай. За ээж цааш наад хийгээрэй надад. Би татчих. Хараа чи хинтээ сууж байгаа юм бэ? Хараа чи. Йоо, ядаргаа хуучин нөхөр ороод ирлээ. Чи яаж юм бэ чи чи? Чи битээ заа юу? Чи таалагдсангүй энэ залуу таалагдлаа болоо юм шүү. Юу гэсэн үг юм бэ? Чи чи миний хүүхдийг тээцсэн яваа үстэй. Йоо, юу гэдэг юм бэ? Би юу гэж байгаа юм бэ? Наа чи миний хүүхийн хүүхэд биш юм уу? Бэ мэдгүй өөрөө мэдгүй байх. Яс ядаргаа би юм яа. Би одоо би яах юм бэ? Хараа. Хорно алдцахгүй юу да? Алдцаад авч Юу явсан. вэ? Юу гэсэн үг вэ? Чи яах? Юу болоод байгаа юм бэ? Хаана вэ? Юу болоод байгаа юм бэ? Ой, юу болоод байгаа юм чи? Ага энэ эмнээсээ намайг зодчихлоо. Та одоо хүн зодоод байгаа юм уу? Аа? Яалаа гэж те цагаа олж ирсэн цагтаа минь. Би цагийн цагдалдаа бас гэж. За инглээ бид гур орж ирээд нэг уухгүй юу нэг уугаад. Юу яриад байгаа юм бэ та одоо? За тэр хүүхнийг эндээс аваад яваад хүүхэд. За эмээ минь наад хүүхэн чи байгаа цагт хулгай зэлгээ гаралгүй явах. Зодоо зохио гар. Хой. Ой, бас. Яасан бэ? Бос гэж би чам. Үгүй би гэрүүлэр явна шүү дээ цагдаа. Тэр чи хамаатай. Би ээжтэйгээ хань ижиртэйгээ явах байхгүй юу? За бид гутай. Энэ манай Оо би хинтээ багтаа шинэ ээж болов. Та энэ бүр хамаа эртнүүд юм уу? Яалаа гэж. За наад хүүхэн чи хулгай хийх юм бэ? Надад түрүүний түрүү шааж өгөөч. Юу яриад байгаа? Ариг хөөх юм бэ? Тамхитат юм байна. Ээж Юу ээж гэж? Дараа чи намайг хаяхгүй үстэй чи надад суун гэж амсан шүү дээ. Тийм ээ. Энэ хүүхэндээ биш шүү. Та өөрөө туяатай биш бол хинтээ чамаагүй. Туяатайгаа суу. Туяатайгаа суу. Аа. Ой, ой. Туяатайгаа суу. Эмээ та сая юу гэсэн бэ? Би хүүгээд туяатайгаа суу гэлээ. Юу? Энэ хүүхэндээ биш шүү энэ. Та хүүгээ туяатай суухыг зөвшөөрч байгаа юм уу? Зөвшөөрөлгүй. Үннээсээ юу? Үннээсээ. Танд баяр хүргэе. Баярлалаа. Ээж та огцон эргээд хардаа. Туяа. Ээж та энэ олон хүний дэргэд туяатай суухыг зөвшөөрнө гэж сая хэлсэн шүү. Одоо өөр хүн болсон. Али ээж нь харъя. Оо миний хүү. Баг багтаа ихээ цаглахгүй шарах байсан. Одоо ч бүр том хүүхэн болж. Миний хүү хайрч яваа. Тинэ. Миний хүүгээр бидний хулгай хийлээ. Ээж энд байгаа бүх хүмүүс чи бид хоёрын найзууд байхгүй юу? Миний найзууд ээж. Тань зүлбэж хэлсэн байгаа. Ийш ороо та хардаа. Манай найз And I wish you could forget me, but I can't believe you better when you told me to forget it. And I bet you will regret it when you find me in the morning when you drown. Help, help. Help, help. Help, help. Help, help. Help, help. I wish I had another drink, it wouldn't be so hard to think. Should've taken time to think. Besides, I got the picture. That you must have had another day that didn't even touch. But I wish that I could see the way to shore. Jungle Beats, holla at me. To my face, son. Hey. Баярлалаа. Баярлалаа найзуудаа. Ээ ямар гоё бүжгэлгүй. Баярлалаа төлөө. Юу вэ? Энэ Гүдгүү цагдаа юу? тийм ээ. Юу тэр код цагдаа вэ? Хүү ээ. Энэ тань ч амбу. Гүнчэд манай би надад энэ онон чилгөө хийл тоглолт байсан юм бит. Мө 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 өнөөдөр харин Одоо бүр хаа болжээ. Ээж Ээж. за за юу яа. Найз нараа ээж та нарт нэг сюрприз бэлдсэн тэрийг Ээ, өгч миний сюрприз чи юу вэ? Ээж та болгоомжтой бай та. Би танд хайртай шүү дээ. Ээж гэсэн хүүтэй хайртай шүү. Ээж та бол энэ хорвоогийн хамгийн хөөрхөн ээж. Баяр хүргэе ээж. Ээж биш. Баярлалаа иргэн үзэгчдээ. Манай өнөөдрийн тоглолт энэ хүрээд өндөрлөж байна. Монгол улсын авиа жүжигчин Олон Шимэг. Мөн Монгол улсын авиа жүжигчин Агдаг буюу Батуд. Та бүхэндээ үзүүлсэн бидний сүүлийн сюрприз энэ байна. Энэ хүрээд манай тоглолт өндөрлөж байна. Дараа дахин уулзлаа. Түр баярлалаа. Энэ хүрэлцэн ирсэн эхчүүд эмэгтэйчүүд бүсгүйчүүд октоо та бүхэндээ ад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тийм ээ, миний би чиний бид бүхний ээжүүд бүгд хөөрхөн шүү. Ээж нар манай үргэлж ад жаргалаар ятгах байх болтугай. Цэвэр цэмцгэр нэг